Уламжлалт арьсан урлал урлаг. Эх хөв нэвтрүүлгийн өмнөх дугаараар бид монголчуудын уламжлалт арьсан урлалын тухай танилцуулсан бол энэ удаад тэрхүү уламжлал нь урлагийн томоохон төвшин төрсөн тухай хүрэхээр зэглэв. Таалан болгоно. Монгол хүн мал аж ахуй эрхэлж эхэлсэн цагаас ан агнуур эрхэлж эхэлсэн цагаас арьс носыг одоо үсийг боловсруулад тэгээд одоо ахуй хэрэгцээтэй эд зүйлсээ бүтээж исэн байдаг. Тухайлах юм бол одоо хувц хунар тийм ээ мал аж ахуйн тоног төхөөр одоо эдлэл мөн одоо гэр ахуйн эдлэл гэх мэтчлэн зүйлүүд хийгээд энэ нь одоо хөгцсөөр яваад ер нь одоо дундад 100 бүр тодруулах юм бол эзэнт гүрний үеэс арьсан урлал болж одоо хувирсан баг. Оросын эрдэмтэн Савинов бичсэн байдгийг. Бугын чулуун өшөөгч судлаад, бугын дүрсүүдийг судлаад, тэгээд анализ хийсэн байл л да мэн хүн. Үүнийг хийхин тулд ямар нэгэн хайчилбар юм уу юу ч юм нэг юм хэрэгтэй байв болгол л дээ. Тэргээ чулуун дээр тавьж ингэж зурж хаад, дараа нь тэр 6 сарахад тагаа цогж дүрсээ гаргадаг. Тэгэхгүй бол алдаагүй юм олон дүрсийг гаргаж болохгүй юм гэж бичсэн байгаа тийм. Тэгэхээр Яманы оныч байдаг юм ингээд зомлцсон арьсыг ингээд татаа татаачдаг байл л да. Тэгэхээр тэр чинь нэг тийм таргар нэг тийм цагаан болно шүү дээ. Дээр нь юугаа бугын хат дүрсийг зураад тэгээд тэр гэвтийг хайшаа тавьчихна. Тэгээд тэрийг нөгөөх юун дээр чулуун дээр тавьж жаад сурдаг. Ийм олон жил байж. Огт ямар ч бог дүрс байхгүй. Зүгээр л тийм цулгуу гоцгор шөн энд тэнд байдаг л да. Тэгээ энэ одоо ямар учиртай бай гэсэн чинь савны бас хэлсэн байна. Энэ эхлээд энэ юу юм аа? Энэ хөшөөн дээр тэр арьсан дээр зурж хайчилсан дүрсээр наачдаг байж. Тэгээ орхио явчдаг байж. Тэгээ нэг зөндө тэр чимүүлчлээ одоо домнод. Гэтэл нөгөөх нь 10 жилийн цагаан хэсэг даахгүй хуурж байгаа болчдаг байхгүй. Тэгэхээр сайн цогтой юм уламжлалт амлж яа гэсэн юм дүгэлд нөрсөн байна. Тэгэхээр зэрэг энэ бол бас арьсан урлагийн юм байгаа биз? 20 дугаар зуун хүн төрөлхтний хувьд хараа гүйцхэргүй олон үйл явдлаар дүүрэн болж өнгөрсөн. Техник технологийн хувьсгал, цус асгаруулсан дайн тулаан, коммунизм, фашизм, империализм болоод урлагийн кубизм, сюрреализм, авангардизм, абстракционизм. Энэ бүхэн 20 дугаар зууны өнгө төрх байлаа. Харин энэ бүхний сүудэр дор Монгол улсад мартагдсан хоцролгүй өөрийн уламжлал өнгө төрхөн алдалгүй хөгжиж байсан зүйл нь арьсан урлаг байлаа. 1934 онд Монгол улсад аж үйлдвэрийн комбинат байгуулагдхад түүний томоохон хэсэг арьс булгаар боловсруулах цех байсан бол 1970 он гэхэд Монгол улс торгон савхаар янз бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байлаа. Үүнтэй зэрэгцэн Монголын уламжлалт арьсан урлалыг урлагийн түвшинд хүргэсэн нэгэн үйл явдал боллоо. Энэ түүх дорчсон химээ хэрхэмтэй салшгүй холбоотой. 1970 оны ихээр дүрслэх урлагийн дунд сургуульд арьсан урлалын ангийг нээж одоо хүүхдүүдийг мэрэгжил энэ одоо арьсан урлаг гэдэгт одоо сургаж эхэлсэн дорцрын багши одоо гавь явал агу их сайхан тийм монгол ерхэн байсан. Өөрөө тэгээд арьс өрсөөр юм их тал дээр өндөр боловсрол мэддэгтэй. Эстон улсад сургууль өгсөн хүн. Ер нь манайхнаас Эстон төгсөн хүмүүс бол хоор л доо. Яг баруун Европын арьс ширин урлаг онцлог нь юу гэдгийг тэд нэр хийх арга зарчмын үүд гэдгийг бидэнд тагтлан заасан хүн шүү дээ. Хуучин бол яг ингээд нэг гэр сургалт гэдэг шиг ингээд ахуйн журмаар явж байгаа сүлдний системтэйгээр сургалт болоод ирсэн. Сургалт болоод ирсэн байна одоо 1970 оны ихээр одоо бидний багш болох төрцөрн гэж стант өссөн хүн. Энийг бол одоо шинэлэн тийм барууны чөлөө сэтгэлгээний хэв маягтай болгож зохиомжуудыг бол одоо бид нар тэгж хийлгэж ингэж явсан нь бол бас их том дэвшилтэй. Энэ хүний насраснаас хойш бол одоо арьс орлог анги нэг хэсэг тасарсан. Тасраад тэгээд одоо яг хөө эсэлчгүй болсон, багшчгүй болсон. Бүх зүйл тодорхой хугацаанд эмх замбраагүй болоход хөгжлийн шин шатанд хүрээд байсан арьсан урлагч бас хэцүүхэн байдалд орлоо.
үүний гол шалтгаан нь хэрэглээ болоод урлагийн ялгааг ялгаж салгах явдал байлаа. Арс гэхээр одоо бэлэг дурсгалтай айгүй хүмүүс холбож ойлгодог. Би одоо ингээд арсаар ингээд уран бүтээл хийдгийг хэ надаас одоо энгийн найзууд маань ах дүүс маань одоо юу гэж асуудаг гэхээр нэг төрөвч өгч гээ те. А гэтэл одоо зөвхөн хитэвч төрөвч асхийн болвол одоо нэг хэсэг худалдаанд маш ихээр гарсан одоо Чингис хааны ингээд одоо ингээд гişээгээр хевлээ дарцсан байдаг те. Энэ мэтэр ингээд одоогийн нийгэм маань ойлгож байна. А гэхдээ энэ бол буруу биш юм. А гэхдээ эн ингээд арс маань ингээд оо хитвчэн дээр байх Чингис хаан нар төсөөлөгддөггүй маа тий. Дэлхийн нийтийн сонгодог зургаас эхлүүлээд орчин цагийн дүр төрхлийг харуулсан уран бүтээл болсон юм шүү гэдгийг бид нар одоо өөрсдийнхөө уран бүтээлээр харуулахыг зорддог. 2015 онд арсан урлагаар уран бүтээлийн төрөвдөг хэсэг уран бүтээлч нэгдэн нийлж хүрэл бууга нийгмийг байгуулсан нь Монголын арсан урлагийг шин түвшинд аваачсан хэрэг байлаа. Энэ бол арьсан урлагийг мөхөөч хөлгөө үлдээж цааш нь улам хөгжүүлэх томоохон хүсэл байлаа. Орсон одоо эдлэл маань арьсан урлал болоод өнөөдөр л арьсан урлагийн хэмжээнд одоо очсон гэж ингэж дүгнэж болно. Яагаад ингэж одоо бас хэлж болж байна гэхэлэр энэ салбарт бол одоо нэлийн олон уран бүтээлчд бий болчиж тэгээд тэд нар бол хоорондоо одоо өөрсдийнхөө тэр төрөл гэдэг юм уу эсвэл одоо сэдв агуулгач гэдэг юм уу те бүтээх арга барил эднэрээр одоо нэгдээд уран бүтээлээ тойрож гин тэдний нэг л одоо яа харахгүй н хүрл бог гэдэг одоо уран бүтээлийн нэгдэл байгаа л да. Хэдийгээр одоо байгууллагад удаагүй ч гэсэн маш их одоо ажил хийж байгаа энэ салбарыг одоо хөгжүүлэхийн тулд те үндэсний урлага одоо мэрэгжлийн урлаг болохын төлөө маш их хийж байгаа. Хүрл бог нийгмийнхэн уламжлал дээр суурилуулан урлагийн олон хэлбэр хийцээр уран бүтээлээ төрвж эхэлсэн юм. Одоо энэ 20 дугаар зууны зуунд бол маш олон одоо урлагийн эзмүүд бий болсон шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ олоо урлагийн чиг хандлагуудыг бас одоо арьсан урлагаар бүтээж ийн л да. Тухайлх юм бол одоо нөгөө 20 дугаар зуунд чинь модернизм, постмодернизм гэсэн хоёр том одоо систем байлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ одоо системийн хүрээлэн дунд хүрээлэлд үүссэн одоо тухайлх юм бол абстракционизм ч гэдэг юм уу сюрреализм тэ за тэгээ футуризм кубизм гэсэн одоо энэ урсгал чиглэлүүдээр бас одоо арьсаар бүтээж байгаа тийм ээ одоо бүр contemporary art-ийн хүрээнд л одоо бас нөгөө ready made installation performance гэдэг одоо урлагууд байгаа шүү дээ тэгэхээр энэ одоо урлагууд ч гэсэн одоо арьсыг ашиглаж бүтээл хийх ийм одоо өргөн боломжуудыг л одоо арьс гэдэг нь ямар өргөн боломжтой юм бэ гэдгийг л манай энэ хүрэл буугийнхан болоод бусад одоо энэ арьсан урлагийн мэрэгчлэгчдүүд бол хийж байгаа. Тэд арьсан ханы хөөмөл зураг, арьсан баримл зэргийг хөгжүүлж, орчин цагийн дэлхийн чиг хандлагыг уран бүтээлдээ шингээхийг хичээжээ. Ардын урлагийг одоо яг залуучууд орчин үеийтэй хослуулан маш олон уран бүтээлүүдэд бол төрөж байгаа. Кубизм, абстракт, контемпорари чиглэлээр бол бас бүтээлүүд төрөж болдог. Одоо энэ бүтээлүүдээ яхад бол маш хурц тод өнгөний шийдэлтэй ч юм уу те, эвдрэл хууралтай ч юм уу кубизм мэрч одоо уран бүтээлүүдэд хийж авч байгаа. Жишээ нь хэм бол одоо миний бүтээлүүд хэм бол маш хурц тод өнгөтэй. Арсан дээр металлуудтай бас холбож болдог. Ганц зэрэг гээд авьяаслаг залуу би. Тэгээд тэд түүний одоо бүтээж байгаа тэр ханын чимгүүд бол би даасан урлагийн бүтээлүүд яа харахгүй. За тэгээд энэ одоо бүтээлүүд бол дандаа тийм кубизм, футуризмын одоо хэв маягаар шийдсэн тийм ээ. Маш одоо эрчтэй, хүчтэй, хөдөлгөөнтэй. Тэр одоо зохиомжийнхаа талбар руу хаа нэгтээс одоо ингээд гівгэнт одоо маш хүчээр орж ирж байгаа юм шиг ийм одоо зохиомжуудыг төрсөн байдаг. Тэгээд өнгөн дээрээ болохоор би их анхаардаг өнгө зохиомжн дээрээ тэгээд хөнгөн одоо усан мөд юм шиг тийм одоо илүү балиг өнгөтэй болохыг тэгээд илүү хичээж ажилтдаг байгаа. Арсан дээр бол цаасан дээр сурхаасаа айгүй их ялгаатай байгаа. Өөрөө тэр мэнь ирлэв хагас ирлэв байдаг болохоор илүү тавгар шууд хавтгай биш одоо зүйл дээр өнгө тавьдаг байгаа. Тэгээд цаасыг одоо цаас одоо холстыг бодоход мэдээж одоо материал маань өөрөө илүү амтай зул болохоор өнгийг одоо маш хувиргаж одоо ер нь их төвхтэй тавигддаг байгаа. Тэгээд тусгай будгаар бид нар бол арьсны тусгай будаг авч аваад тэгээд тэрнгэрээ зурдаг байгаа. Тэрэнд маань анилийн одоо акрилик тэгээд арьсны өөр спиртэн суурьтай будгууд ордог.
Миний сүүлд хийсэн 2021 онд хийсэн уран бүтээл маань урчуудын эвлэлийн хорооныхоо оны шилдэг уран бүтээл бих өмнө гээд бүтээлээрээ оролцсон. Тэгээд чимэглэл хурлын төрөл би бас шагналыг хүртсэн. За хүмүүс уран бүтээл маань ерөнхийдөө хүн хүний хайрлыг цаашлаад өнөө цагийн нийгэмд бас буй одоо хүйсийн харьцаа буюу одоо гендер нөгөө талаараа бэлгийн цөөх гэж ярьдаг тийм ээ. Одоо хүмүүсийг одоо манай монголчууд одоо дэлхийн нийтэд бол нэг чөлөөтэй асуудал болсон. Гэхдээ Монгол улсад бол жоохон хаалттай тийм ээ хിവэрэ байгаа. Тэгвэл өнөө цагийн залуучууд маань тухайн хүмүүс маань бас өөрсдийгөө зөвөр илэрхийлэх бийсээ ойлгыг гэсэн одоо үндсэн дээрээс би уран бүтээл дээр харуулсан байгаа. Миний уран бүтээлийг фотоогоор нь харах юм бол яг монгол зураг шиг байдаг. Яагаад тэгдэм бэ гэх юм бол монгол зургийн дэлгэрт 50 зохиомжийг харуулна. Мөн нэгээс нөгөө жишилжсэн үйл хөдлөл дүр төрхлөлийг уран бүтээлд ихээр харуулдаг. Тэгээд өнгийн зохиомж нь бас монгол зургийн өнгийн дагнаас өнг хоорондын зөөлөн шилжилт гих зэргүүдийг илүү уран бүтээлдээ харуулахыг зорьсон. Энэ бол шувуулахгүй үсгэлэнд төрөгдсөн бүтээл. Эндээс арьсан материал нь уран бүтээлчдэд хязгааргүй боломжийг олгож байгааг харж болно. Энэ мэт томоохон хэмжээтэй монументал үн цэнтэй бүтээлийг арьсаар төрвөж болдог нь харагдана. Үүн дээр мэдээж уран бүтээлчдийн уран сэтгэмж хөдөлмөрийг нэмэх нь зүйл хэрэг. Хөрл богны имлэгийн 5 жилийн ой зориулаад бид нэг том үзлэг хийе гэж зорьсон. Тэгээ энэ үзлэнгээ бид нар ярилцаж байгаа юм ер нь шуулахуу гэсэн сэдв авья. Энэ сэдвэр хэдүүлээ одоо бүтээлээ гэсэн санаан дээр ер нь ийм нэг хамтарсан том бүтээл хийе гэж шийдээд энэ бүтээлийг манай уран бүтээл журчууд эвлэлийн гишүүн зураач 99 онд одоо арьсан урлагийн ангийг төгссөн Батөрийн эскизийн дагуу бид нар хийж эхэлсэн. Нийт одоо материалын хувьд бол одоо 20 орчим тэр хон ямааны арьс одоо оролцоод ингээд арилетан байдлаар одоо монументал хэмжээнд бас хийж болох юм а гэдэг үзүүлэхийн тулд энэ бүтээл хийсэн байгаа. Манай уран бүтээлчд бас хамтран оролцоод энэ бүтээл маань ихгүй одоо олон төрсэн байхаа гэж бодож байна. Үзэсгэлэнгийн бүтээлүүдээс гадна одоо манай уран бүтээлчдэд ингээд захиалга ирдэг. За том хэмжээний юм арьсан бүтээл хийлгэе. Одоо бид нар ийм одоо дүрсүүдийг оруулаад ингээд хийгээд өгөөч гэсэн захиалгууд ирдэг. За энэний нэг жишээ нь бол Кинти аймгийн засаг дарганы тамгын газар байгаа том хэмжээний монументал нууц давчад холбоотой юм Чингис хааны арсан том юм ханы зураг байгаа. Батөрмөн ерөөхдөө энэ дээр эскизүүдээ гаргаад ямар материалаар яаж хийх үү гэдэг энэ бүх одоо анхны энэ тооцоолол одоо ингэж хийж эскизээ гаргаад бусад одоо детал ажлуудээр нь бусад уран бүтээлчд мань яаж оролцож нэг гүйтгэлийг хийх үү гэдэг дээр бас уран бүтээлчд мань хамтарч ажилладаг. Энэ одоо хэдий захиалгын ажил боловч энэ дээр бас л нөгөө уран бүтээлчдийн мань уур чадвар сэтгэхүй тий арьсан урлагийн одоо тэр онцлогуудыг шингээсэн юм яг урлагийн бүтээл болж ингэж өгдөгөр бас онцлог байгаа юм. Энэ бол монголчуудын уламжлалт чөдөр ногт зангилаа. Үүнээс сэтгэлэн уран баримлын нэгэн сонирхолтой төрлийг монголын уран бүтээлчд санаачилжээ. Анх оюутан байхдаа би дипломын ажлаа уран зангилаа сүлжээгээр хамгаалсан. Эхэндээ ийм Европ зангилаанууд хийж дорч үзчихсэн. Тэгээд манай Ариун Болд багш маань тэр жил зундаа нөгөө хинтээгээр судалгаанд яваад тэгээд нөгөө бүрэдүүдийн хийсэн уран зангилаа сүлжээ морины эдлүүд нөгөө мартагдаагүй тэндээ яг хэдэлж хэргэлж байна. Тэгээд ийм гоё байна гэд над зураг авчирч үзүүлээд тэрийг би тэгээд ботоогоос харж хийж сураад тэгээр нь анх хийж гээсэн. Тэгээд эхэндээ үйл яг аосар цүнхний аосар төгжээ гэж жижиг эдлүүд хийж үзээд энийг явандаа нэг урлагийн бүтээлийн шин чанартай болгоё гэж бодоод тэгээд холбож хөгжүүлгийг хичээгээ явж байгаа. За эхэндээ үйл ханы гавтгай зангилаанууд хийж эхэлсэн. Биштэй хатан шиг хэлбэртэй ч юм уу. Сүүл рүүгээ энэ зангилаа сүлжээ маань бийт болохоор өөрөө ингээ босоо зогсчдаг. Баримл хийж болохоор шин чанартай байгаад. Тэгээд тэрнийг болохоор эхлээд хоёр шувуу хийж дорч үтсэн баг. Шонхор шувуу. Тэгээд энэ нь болохоор голдоо хөндөний мөртлөө
ямар ч каркацгүй яг өөрөөрөө босч ирээд боломж байсан. Тэгээд энэ талдаа ер нь занглаан баримл чиглэлээр хөгжүүлэх гэж явж байгаа. Эндээс л уламжлал орчин цагийн урлагийн нарийн холбоо харагдана. Энэ олон эдрээтэй үчигэд занглаа сүлжээсэн сурыг бийжүүлэн өвөрмөц хиллийг төрөх бүхий баримлын шин төрлийг буйволгочээ. Дэлхийд анх удаач гэж хэлж болно. Ерхэд одоо энэ мэдээл одоо онцлог гэхээр одоо арьсан хөөмлийн арга барилаар одоо ингэ товоолгож хийсэн мөртлөө бүхэн баримлын хэмжээнд хүртэл ингээд бийжүүлээд танаасан ч харсан одоо аримсчих хэмжээнд хүртэл хийж болно гэдэг л одоо илэрхийлэгээл оролцсон тийм ийм бүтэл байгаа байхгүй. Ер нь одоо арьсан урлаг маань одоо яалтж байхгүй одоо монголчууд үндэсний яваад уламжлалт урлаг болж ирсэн тийм. Яг харахгүй одоо ахын хэрэглээс хавлаа бол ортог сав ашмаг хүртэл хийгээл одоо энд эдээ ундаа бас аягад явж чаддаг. Тохон үед байхаа хүмүүс одоо хэрэглээндээ хийжсэн болохоос биш одоо урлаг гэж өөрснөө мэдээг болох л да. Содоо харахад бол урлагийн бүтээлийн хэмжээнд хүртэл хийгдсэн байдаг тийм бүтээлүүд байдаг тийм. Арьсыг түүхийгээр нь болоод боловсруулан хэрэглээний олон төрлийн эдлэлээс гадна хооронд нь холбон наах, төнүүрээр түлэх, элдв багж ашиглан хэв эрлэв гаргах, алтан мөнгө чулуу модтой хослуулах гээд маш олон төрлөөр ашиглаж болно. Металлыг бодвол зөөлөн, уян хатан, элдв цаасыг бодвол бүх бат гээд олон давуу чанарууд түүнд байна. Арьсыг бусад олон материалуудтай нэгтгэж уран бүтээл хийж байгаа. Одоо металл, янз бүрийн металлтай, ястай, чулуутай, тийм ээ, даавуутай гэх мэтчлэн одоо ингээд хослуулаад одоо шин маягийн одоо уран бүтээлүүдийг хийж илэн л да. Ямар л боломж байна? Эдрийг одоо арьсан урлагийн уран бүтээлч маань өөрснөө олж харж чадчихал байвал ер нь тийм одоо маш өлөөдөө бүтээл хийж болох боломжтой гэж харж байна. Арьсаар урлагийн бүтээл хийхэд хамгийн гол нөлөө үзүүлдэг хүчин зүйл нь түүний боловсруулалт юм. Гадаад дотоод одоо үүнийг голчлон анхаарна. Сая жишээ нь 14-17 онд би Японы одоо Google-тэй Master та хамтарч үзэсгэлэн гаргасан. Тэгэхэд үнэхээр тэнд бол одоо манай материал, арьсан материал гэдэг бол үнэхээр гайхамшигт. Одоо шинэ Японд яг ингээд бүтээлээ гаргаад ингээд үзэсгэлэн тайллуулахад ингээд дэгэлт хийж хахад тэнд байгаа Япон хүмүүс Сапник үнэртэж байна. Энэ цэвэр оригинал арьсан үнэртэй тийм. Тэгэхээр Япончууд өөрснөө нэг ийм судалгаа хийсэн байгаа. Арьсан материал угаасаа бүр ингээд хүн төрөлхтний үндсэн материал учраас нөгөө үнэртэн гүд үн цэнтэй гэдэг ийм шууд канал өгдөг юм байна. Мессеж өгдөг тархинд нь автоматар. Тэгээд тэтэр тийм үнэр гарах гэж. Яг ашны үнэр. Тэгээд тэрийг одоо даавн хувц мувц те худалдааныхаа танхимд ингээд цацдаг. Тэгэхээр нөгөө нэг хүн байглаасаа байглаа амт учраас нөгөө айс гэдэг материалын үнэр чинь өөрөө үн цэнтэй, чанартай гэдэг сэтгэл шууд өгсөн. Тэгсэн чинь би нөгөө үзэсгэлэн дээр баахан нөгөө миний одоо инкуш доолы чинь гол үндсэн материал нь бол арьсан материал. Дийлэнх хувь нь арьсан. Тэгсэн учраас бол арьсан баримл байж болох уу гэсэн юм санааг дэвшүүлээд явж байгаа. Уламжлалт аргаар боловсруулсан арьсан бүтээлүүд нь заримдаа олон улсын стандартыг хангахгүй нь бий. Тиймээс үйлдвэрийн аргаар тухайн бүтээлд зориулсан тусга технологиг шаардна. Би машины технологич мэрэгдлээ одоо Германд бол эзэмсэн. Тэгээд тэнд бол бас их нэлээд олон жил одоо ажиллаж амьдэрсэн. А ер нь миний ажил дээр бол дандаа одоо сахин бүтээгдэхүүн чиглэл рүү одоо технологийн туршилт судалгааны ажлуудыг хийжсэн болохоос одоо яг арьсан урлагийн одоо арьсан материал дээр юу сайжиж байгаагүй Европ төрөөс энэ ойлголт баг байхгүй болов гэж би боддог. Ямар ч ч би өмнө нь талаар ямар ч ойлголтгүй мэдээлэлгүй байсан. Хүрл бүгийн уран бүтээлчтэй одоо хамтраад бид нэр технологийн туршилтуудыг хийсэн. Тэгэхээр уран бүтээлчдийн одоо арьсан материалыг бол бас туршиж үзлээ. Тэгэхээр энэ дэр Яманы арьс бол хамгийн одоо тохиромжтой гэж шин чанарын үзүүлэлтүүрээ гарч ирж байна. Тэгэхээр Яманы арьс маань бол нэгдүгээрт нимгэн боловч нягт биеттэй тэгээд тодорхой хэмжээний сонголттой. Тэгээд эдгээр шин чанарууд нь одоо энэ бүтээл хийхэд бол тохиромжтой байгаад байгаа. Жишээлбэл одоо энэ дэр ингээд релефтэй, тогуртой им сэлбэрийн дээр одоо арьсыг ингээд татаад
Арьс маань энэ сэлбэр товгорыг бол бас тодорхой хэмжээгээр өөртөө хадгалсан. Энэ гадаргуугаас салахгүй. А дээрэс нь одоо өнгө будаг уран бүтээлч маань одоо зураг зурхад бол тодорхой энэ өнгөний юмнуудыг одоо нюансуудыг авдаг, уусдаггүй, тардаггүй, яг тэр хэсэг дээрээ бол яг тодорхой өнгийг бол хүлээж авдаг ийм гадаргуу бол бий болж байгаа. Эндээс уламжлал, орчин үе, уран бүтээлчдийн эрэл хайгуул, дотоод сэтгэлгээгээ уран бүтээлээрээ дамжуулан хэрхэн гаргасныг харж болно. Дорж сүрэн, Ариун Болд, Баттөр, Батжав, Мөнхтуул, Бурма, Амар Заяа, Төр Мөнх, Инх Төвшин, Бям Баяр гээд үе үеийн уран бүтээлчдийн арьсаар бүтээсэн урлагийн бүтээлүүд. Хөрөл бүг нийгэмлэг байгуулагдсанараа орчуудын ивлийн уламжлал тавар намар үзэсгэлэнүүдэд амжилттай оролцож оны шилдэг уран бүтээлийн үзэсгэлэнд бас бүгдээрээ одоо шинэ бүтээл хийж ингэж оролцдог. Ер нь бол одоо уран зураг бусад одоо төрлүүдээс арай илүү хугацаа шаарддаг. Тэгээд материалууд одоо янз бүрийн материалууд ашигладагаар бас онцлогтой байдаг. Тэгээд 21 оны одоо оны шилдэг уран бүтээлийн үзэсгэлэн манай орчууд ивлийн гишүүн зураач Мөхтүүлийн маань одоо Human гээд арьсан урлагийн юм гурван цовруулын бүтээл шалгарч бас оны шилдэг шагналыг авсан. Арьсан урлагаар уран бүтээлийн төрөвдөг олон уран бүтээлчдийн нэгэхэн том хүсэл нь төрөлжсөн үзэсгэлэнд оролцох, гадаад дотоодод уран бүтээлийн танилцуулах байдаг. Бид юу хийж чадаж байгаагаа дүгнэн дэлхийн төвшөнтэй харьцуулах, цаашид хөгжүүлэхэд үзэсгэлэнд тусалдаг. Арьсан урлагийн хүрэл буг нийгэмлэг байгуулагдсан цагаас хойш үүн дээр ихээхэн анхаарч 2016 оноос хойш удаа дараагийн үзэсгэлэн зохиосон нь амжилтанд хүрчээ. Ер нь анхны үзэсгэлэнгийн дараа бид нар бас алдаа оноогоо ярилцаад уран бүтээлчд маань ер нь цаашдаа бид нар одоо яг ямар үзэсгэлэн хийх вэ? Энэ дээр одоо өмнөх үзэсгэлэн дээрээс ямар өөр төрлөөр хийх вэ гэдэг багшаа дурсахуу гэд ерөнхийдөө орцрон багшаахаа бүх шавнырыг оролцуулаад манай нөгөө үзэсгэлэн маань ер нь хүрээгээд хэлсэн гэж хэлж байна. Манай хүрэл бүг 3 үзэсгэлэн нэлээд амжилттай болсон гэж миний хувьд бол боддог. За энэ үзэсгэлэн бол Хаан банкны Хаан галерей бол одоо бидний төслийг дэмжиж тэр галерейн куратор Солонгоос бид манай уран бүтээлчдийн бүтээлүүд дээр кураторын зүгээс бичвэр хийж өгөөд тэр галерей юм контемпорари одоо үзэсгэлэнүүд олон гаргадаг тий тэр утгаараа юу нэг орчин үеийн чиглэл рүү чиглэсэн тэрэн дээр гой арьсан баримлж гарч ирсэн арьсыг өөр одоо мод металтай хослуулсан сонирхолтой бүтээлүүд гарч ирсэн тэр үзэсгэлэнгээ Оросын Албаны улсын Эрхүү хотын Сукачевын музейд одоо урлаг судлаач Сосор багшаа дэмжлэгтэйгээр гаргаж ирсэн тэр Оросын том кураторууд тэр үндэсний том музей бид нарыг гайхсан. А юунд гайхсан бэ гэх юм бол ийм залуу уран бүтээлчд. Бид нар бол харьцангуй яг тухайн одоо Рэптний актем төгссөн тий тэр одоо Ахмад уран бүтээлчтэй хажууд бид нар бол дөнгөж нэг 30 гарч байгаа ч гэдэг юм уу 20 гарч байгаа залуу уран бүтээлчтэйсэн. Гэтэл бид нарыг гайхсан. Энэ залуу уран бүтээлчд яасан сони юм хэдийм бэ? Ур чадвар нь ямар мундаг юм бэ гэж бид нарыг үлэн зөвшөөрсөн. Альва урлаг цаашид хөгжөхөд ямар нэгэн байдлаар бодлогын төвшөнд ч юм уу эсвэл хөрөнгө мөнгөний дэмжлэг зайлшгүй шаарддаг. Хөрөл бүг нийгэмлэгтэй за соёлын үндэсний төв, соёлын өвийн харилцаа холбооны зөвлөл гэдэг төрийн бас байгууллага хамтарсан им баг гараад одоо яг Монголын одоо арьсан урлагийг сурчлах чиглэлээр тийм ээ гар урлагийг сурчлах чиглэлээр Узбекистан улсын Кокон хатад болсон Олонсын гар урлагийн үзэсгэлэнд бол оролцсон байгаа. Тэгэхээр дэлхийн 80 гаруй орн одоо тус үзэсгэлэн зорчигдсон. А Монголын арьсан урлал бол тэр дотор бас яг энэ арьсыг одоо арьсан дээр ажилласан энэ ажиллагаа гэх юм уу тэр агуулга нүүдэлчин ахыг бол ингээд арьсан урлалаар дамжуулж ингээд сурталчилсан нь бол маш онцлогтой байсан. Манай монголчуудын арьсаар одоо яг ингээд бүтээл хийгээд энэ авиц нь болохоор их онцлог. Тэгээд сэдв агуулгын хувьд их баялаг байсан манай одоо Монголын бүт тийм ээ асрыг зорж ирсэн хүмүүс бол илэрхийлж ирсэн л та сэтгэлээ.
Харин нэгэнт бий болгосон арьсан урлагаан дэлхий төгжүүлэхийн тулд юу хийж байна вэ гэсэн асуулт зайлшгүй урхан гардаг. Ер нь үндэсний гэсэн өөр юм брендээр Монгол улсаан дэлхийд сурталчлах нь хой уран бүтээлч төдийгүй төрийн төвшөнд бодхол асуудал. Бидний одоо энэ арьсан урлагийн уран бүтээлчдийн олон жилийн турш ер нь 71 оноос анхны төгсөгчдийн бүтээлүүдээс авахуулаад нэлээд олон судалгааны материалууд цуглуулсан. А мөн бид нарыг одоо Өвөр Монголын өөр тас хоорны үндэсний их сургуулиас бид нарыг бас энэ арьсан урлагийнхаа талаар танилцуулаач гэсэн урилга ирсний дагуу бид нар тэр Түнлеогийн үндэсний их сургууль дээр очиж арьсан урлагаа танилцуулаад бас манай номны талаар бас дэмжиж хамтарч ажиллая гэсэн бас нэг юм санал иржсэн. Ном гаргая гэд ер нь өөртөө бид нар ер нь материалын ер нь бүрдүүлээ. Бид нар ер нь 71 онд манай дүрслэгийн дунд сургуулийн арьсан урлагийн ангид одоо дорцрон багшийн ангид сурч ирсэн орогдлгээд манай энэ мантхад заатан мөнхтэн ирвчэн дор кинонуудын гол дүрийн хувцсуудыг арьсан урлаг орон дарахны одоо ийм чиглэлээр хувцсыг нисэ орогдлахын бүтээлээс ахуулаад ер нь олон хүний арьсан бүтээлүүдийг бас энэ номондоо одоо оруулахаар ингээд бэлтцсэн байгаа. Нэг талаар маш амжиргатай мэрэгжил. Амжиргатай гэдэг нь одоо жишээлбэл энэ бол хүн байгаа цагт бол арьсан бүтээгдэхүүн бол зайлшгүй байна. Тэгэхээр одоо энийгээр одоо энэ сургуулийг төгссөн хүн бол өөрөө чинь арьсны зураач буюу дизайнер, хувцсны дизайнер гэдэгтэй яг адилхан. Тэгэхээр энэ дээр бол одоо хэрэглээний өгөөд гоёл чимгэллийн ханын одоо дүрслэлгийн одоо бие даасан том төрөл болгож энтер хийх, тал тоогоор баримл болгож хийх, зарим баримлуудыг арьсаар энтер хийх энтер ийм болж хөгжиж байна л да. Тэгэхээр энийг бол өшөө ингээд системтэйгээр ингээд цааш нь хөгжүүлээд ингээд явуул их сайн байна. Монголчуудын хувьд арьсан урлал урлагийн томоохон уламжлалтай ард түмэн. Бас боловсролын томоохон арга барил сургалттай суйртай болсон улс. Энэ бүгдийг нэгтгэн арьсан урлагаан дэлхийн түвшинд гаргахын тулд олон уран бүтээлч өнгөрсөн одоо ирээдүйн цагаан нэгтгэн ажиллаж байна. Өнөөдөр хүн төрлөктөн даяаршил хэмээх их шуурганаас хэрхэн өөрийн язгуур соёлоо хадгалан үлдэж багаж хэсэн ондоошин үлдхийг хичээж байна. Харин монголчуудын тэрхүү ондоошин үлдэх томоохон дарахлаа нь яахын аргагүй арьсан урлаг мөн билээ. Уламжлалгүй шинжлэл гэж байдаггүй гэдэг. Хүрэл буг нийгмийн уран бүтээлчид өөрсдийн уран бүтээлтэн монголчуудын уламжлалт уран зураг баримл болоод хэрэглээний олон соёлыг орчин үеийн урлагийн измүүдийг ашиглан бүтээдэг. Мөн уран бүтээлчийн дотоод бодол хэлэх гэсэн санааг орхигдуулж болохгүй.